Нийслэлийн цэцэг дарга Батуул нийслэлийн цэцэг дарганы зам тээвэр дэдвцийн асуудал хариуцсан оролцогч ган төмөр дэргэдэх албаныхан дамдаржаагийн уулзвар шийдвэрлэнгийн шинэ уулзвар болоод Шарга мөртийн төмөр бетоны гүүр хандгаа чиглэлийн 16.3 км замын ажлын явцдаа өнөөдөр танилцж байна. Энэхүү замыг 1982-аас 1985 онд барьсан бөгөөд ашиглалтанд орсноос хойш өнөөдрийг хүртэл урсгал засвар болон шинэчлэлтийн ажил огт хийгээгүйсэн юм. Зуны улирт өдөр 100 гаруй мянган тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцдог нийтдээ 16.3 км замыг шинэчлэн засварлаж явган үний зам нэгдэлтэй дугуйн замын ажлын явц 70%-тай үргэлжлэж байна. За одоо бидний зогсож байгаа зам бол Шарга мөрт чиглэлийн 16.3 км зам. За 60 урт метр төмөртөн гүүрийн одоо ажилтаа танилцахаар ингээд явж байна. За эхлэлийн цэг нь бол одоо бидний энэ Шарга мөрт чиглэлийн зам бол энэ дамдарчаруу салдаг энэ уулзвараас эхэлж байгаа. Төгсгөл нь бол хандгаад самзан замын уулзвар гэж тэр уулзвар дээр дуусахд бол нийтдээ бол 16.3 км үргэлжлэнэ. За дундаа бол Шарга мөртийн одоо гол дээр сэлбол дээр бол 60 метр урт төмөр тон гүүртэй. За энэ гүүрийг бол хуучин бол 7 метрийн зорчигсгийн өргөнтэй байсан гүүрийг буулгаж нураагаад одоо 14 метрийн зорчигсгтэй болгож шинээр барьж байгаа. За гүүрийн барилга усралтын ажил бол 75% хэрэгжилттэй явж байгаа. Бид нар одоо очиж үзнэ. Өөрөөр хэлэх юм бол гүүрийн дам нарууны усралтын ажил бол 2 хоногийн өмнөөс эхлээд явцсан. За ингээд гүүр бол үндсэндээ хугацаанд дууснаа гэсэн. Гэхдээ бол зам маань хугацаанд их шагдчихсан учраас жаахан хүндрэлтэй байлаа. Түүнээс бол иргэд бол ерөөхдөө их гайг байсан. А одоогийн байдлаар чинь газар шилжүүлэлт бас ганц хоёр газар дутуу байгаа. Явган зам, дугуйн зам дээр бол дутуу байна л да. Гэхдээ ерөөхдөө бол иргэд бол газараа сайжруулчих гэсэн. Замын санхүүжилттэй юу? За санхүүжилттэй бодлохоор энэ зам маань бол гэрээгээрээ бид нэр 30% урчлага санхүүжилт авсан байгаа. За үлдсэн 70% санхүүжилт бол ирэх он аа. А өөрийн хөрөнгөөр бол үлдсэн 70% бол гаргаж авчих. Нийт хэд гэсэн үг вэ? Нийт бол одоо 7 тэрбум мөнгө зам шүү дээ. Тэрнийг 70% л бид нэр одоо өөрийн хөрөнгөөр гаргаж авсан. Цуслангийн чиглэлийн авто замыг шинжлэхэд нийтдээ 280 айлын хашааг бүрэн болон хэсэгчлэн чөлөөлөхөөс одоо 10 хүрэхгүй айл үлдсэн байна. Мөн иргэд замыг зас шинжилсэн туулийн датаагаа илэрхийлж нийслэлийн удирдлагуудад баярлаж талархсанаа илэрхийлж өгсөн юм аа. Зам бол өстой үнэн хэрэгцээтэй өстой энэ манай энэ хавийн хамлаа бүгдээр баярлж байгаа энэ сайхан зам тавьсан үнэхээр юу хөдөлмөр том бүтээн байгуулалт болсон л да энэ үр дүнтэй их сайхан болсон. Энэ хавийн хөдөлмөрчд бол үнэ ямар хүндрэл хэшэл гардаг вэ? Уулнад эн чинь зөв явахгүй шүү дээ хонхор тэгээд ерөөсөө хоорондоо машин очин сүргэлдээл мөргэлдээл зам айгүй муу гоо одоо л айгүй сайхан болсон тий одоо л зүр ямар ч машин тэгээд бид нар явган хүн ч явах чөлөөтэй болсон тий ойрхон бас автобусны буудалтай болсон бүхэл юм сайхан болсон да энэ хотын хүн бүшээ хөдөөний хүн тэгтээ би хаяа хотоор жирээд энэ замаар хуучин засаг байхны явахд одоо их бартаатай ер нь хэцүү байсан одоо л үнэхээр их сайхан зам тавьж Тэгээ одоо цааш зурм сайхан болох байхаа. Тэгээд одоо энэ арт хүм энийгээ хайраа хамгаалж их сайн чадгүй явж байх болтугай гэж хий дээ. Одоо маш гоё болчихсон шүү дээ. Одоо энэ явгууныхаа замыг хийчих юм бол тэгэл боллоо шүү дээ. Өмнө нь ямар байсан бэ? Өмнө нь айгүй хэцүү хавчиг. Инхэл донхолтой ерөөсөө асуудал байсан. Гүүг зам хаагаад Тэр бэрхшээл энэ бол бид нар даваад гарна шүү дээ. Хамгийн гол нь замаа гоё болгоцсон байгаа л гоё байхгүй юу. Тэгэхгүй замаа хаахгүйгээр зам барьна гэж байхгүй шүү дээ. Мөрдөн цуслангийн чиглэлийн зам нарийн эвдрэлттэйсэн бол авто замын осол зөрчил цөөнгүү гардаг байсан гэм. Ийхүү замыг шинжилснээр зам тээврийн осол баггүй хэр буурна гэж Улаанбаатарын замын цагдаагийн газрын дарга онцлж байлаа. Энэ зам маань бол нилээд гэрэлгүй явган үний замгүй нарийнхан гэдэг одоо Энэ хаврал одоо бид нар явж ирсэн зам шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ явах игнээ мэн өргсөд ирлээ тийм ээ. Дүгжил байхгүй болно. За гэрэлтэй болно. Явган үний замтай болно. Дугуйн замтай болно гэдэг маань энэ замын аюулгүй байдал болоод нилээд дээшлээ гэсэн үг. Би хамгийн гол нь энэ гэрэлтүүлгийн асуудал байж байна. Энэ болгоноор бол энэ хоошоогоо цуслангийн замаа зорчдог иргэдийн маань аюулгүй байдал нилээд дээшлээ гэж харж байгаа.